За, тэгэхээр үзэгчдээ, TV1 телевизийн Содон бизнес нэвтрүүлэг маань бол одоо энэхүү хотхоны өмнөөс та бүгддээ хүрж байна. Тэгээд миний хажууд бол Төгсцөлмөн Construction-ы захирал Батжаргал бол одоо зогсож байна. Тэгээд компанийн талаар товч танилцуулга хийвэл. За, манай Төгсцөлмөн Construction компани барилгын бараа материал нийлүүлдэг. Тийм компани байгаа. Одоо энэ ард харагдж байгаа энэ хотхоны бараа материалыг бүгдийг ханган нийлүүлж байгаа. А энэний цаана байгаа одоо Astra Villa гэдэг 212 давхар барилга байгаа. Тэрний бас бараа материалыг манай компани бас ханган нийлүүлж байгаа. Одоогийн байдлаар. Барилгын бараа бүтээгдэхүүн бид нар болохоор бүгд найрамдах Хятад ард улсаас оруулж ирдэг байгаа. А тэгэнгүүтээ одоо энэ барилгын салбарт одоо ингээд өнөөгийн нийгэм жоохон ингээд хямралтай байгаа. Тэр үед бид нар бас бартерын боломжит нөхцөл гаргаж байгаа. А барилгууд маань одоо хөрөнгө санхүүгээс гацсан барилгууд байгаа. Тиймэрхүү газруудад бид нар бартерын боломжит нөхцлөөр ингээд бараа материалаа нийлүүлж байгаа. А бартер гэдэг тэгэхээр одоо барилгууд маань ерөнхийдөө 100% бэлэн мөнгөөр одоо одоогийн зах зээлд бол авч байгаа бараа. Тэгэхээр бид нар болохоор бол 100% бэлэн мөнгөгүй болсон зогссон компаниудад нэг 60% ч юм уу 70% ч юм, заримд нь 100% бартераар нийлүүл. Бартер гэдэг нь бид нар одоо солилцоогоор барилгын бараа материалаа бид нар нийлүүлчихнэ. За компаниас боломжит юу вэ те одоо машин тэр байр орон сууц тэдний бид нар авч бараа материалаа нийлүүлж байгаа. Сан техник гэхээр одоо манай компани жижиглэнгийн материал гэхээр одоо энэ хананы бялтаа байна. Одоо энэ дүүш байна. Одоо энэ 0 суултуур тийм ээ, одоо ингээд жакуз тийм ээ, одоо ингээд сангийн түнэглэлийн бүх төрлийн юм. А ингээд 0-д бол одоо ингээд хананы бялтааг нь манайх оруулж ирж байна. Доторгоо бүх л бараа материал оруулж ирж байна. Жижиглэнгийн юм гэдэг. Энэ болохоор ингээд нойлын өрөөний хаалга бас манайх ингээд нийлүүлсэн байгаа. Одоо энэ хотхоны ингээд бүх л төрлийн юм манайх нийлүүлсэн. Одоо паркетын шал байна. Тууны наасан бялтаа байна. Тэгээ одоо энэ таазны энэ гипсэн гавт, энэ шингэн обой хананы таазны ингээд тэгээ одоо энэ сангийн радиаторууд байна. Тэгээ энэ цонх, тэгээ цонхны давцан нэг жишээ юмнууд ерөнхийдөө манай компаниас гарсан байгаа, нийлүүлсэн байгаа. Юуны компани бараа материал гэх юм бол одоо энэ Astra Villa хотхонд дотор хар цагаан замаасаг, тэгээд бялтаан цавуу, гадна хөөсөн фасадны дагалдах материалууд, тэгээд цемент, тэгээд ер нь барилгын дотор заслын дагалдах жижиг материалууд бол ер нь бүгд ингээд энэ хотхон дээр одоо ингээд нийлүүлэгдэж байгаа. А тий. Тэгээ энэ хотхон маань бол ерөнхийдөө эндээ бас нэг хаустай. Хаусан дээр бас манай одоо ингээд бас бусад материалууд орно. Паркет бялтаа тийм ээ. Тэгээд дагалдах бүх материалууд бол ингээд ерөнхийдөө манайх энэ хотхонтой хамтарч ажиллаж байгаа. Чанарын хувьд гэхээр одоо хүмүүс янз янзын чанар, янз янзын үнэтэй байдаг. Манайх бол чанарын хувьд бол чанартай бараа бүтээгдэхүүнийг хямд үнээр, дээрэс нь бартераар бөөний үнээр ингээд нийлүүлж байгаа. Жижиглэнгийн юмыг хүртэл бөөний үнээр нийлүүлж байгаа манай компани бол тий.